Уран зөгнөлт зохиолын эхлэлийг 18 настай охин тавьсан гэдгийг та мэдэх үү? Mary Shelley нөхөр болон зохиолч найзуудынхаа хамтаар 1816 оны 100 Женев нуурын ирэг дээр амарч байв. Бороо зогсолтгүй орж гэрээсээ гарч чадлгүй хэд хоног болсны дараа нэг нь уйдсандаа сүнсний тухай хамгийн аимшигтай түүх бичих уралдаан зарласнаар Frankenstein-ийн санааг олсон гэдэг. Frankenstein зохиол нь гендерийн үүрэг рол, эр хүний амбиц, бардам зан, хүн ба мангас, өшөө хорслын тухай үндсэн санааг агуулж аимшигын болон уран зөгнөлт зохиолын эхлэлийг тавьсан юм. Mary Shelley 1797 онд Лондон хотноо феминизмыг үндэслэгч эмэгтэйчүүдийн эрхийн төлөө тэмцэгч Mary Wollstonecraft, улс төрийн анарх үзэлтэн зохиолч William Godwin нарын гэрт мэндэлжээ. Охиноо өөрийнхөө нэрээр нэрлсэн ээж нь төрснөөсөө 11 хоногийн дараа нас барсан аж. Mary Shelley нэг хүний амьдрал тохиолдож болох бүх зовлонгооныг хожмоо тохиолдогч ямар ч тач хүүхэд наснд аз жаргалтай өнгөрчээ. Тухайн цаг үед эмэгтэй хүнд олдохгүй боломжийг аав нь бий болгож, өөрөө охиндоо боловсрал олгож, гэрийн багш авч өгөн, ээжийнх нь бичсэн феминист философи номтой танилцуулав. Мэри 16 настай байхдаа ирээдүйн нөхөр болох Percy Shelleyтэй танилцжээ. Percy 21 настай Мэригийн аавыг шүтдэг, радикал үзлээсээ болоод чинэлэг гэр бүлээсээ гадуурхагдсан, Оксфордын их сургуулиас хөөгдсөн эхнэр нь жирэмсэн нэгэн байв. Тэд Мэригийн ээжийн бурш дээр байнга болцож, тэр бүхэл ээжийнхээ бурш дээр за тэр жаах. Нэг нэгэндээ асар их татагдаж гал халуун дуралтаа шатсан хоёрыг Мэригийн аав хүлээн зөвшөөрсөнгүй. 1814 онд Mary Percy хоёр Лондонгоос Франц руу зугтаж улмаар анхны хүүхдээ олжээ. 1815 оны 2 дугаар сар төрснийхөө дараа Mary хүүхдээ хөвүүлчээд ном уншлаа хэмээн 10 өдөр дараалан өдрийн тэмдэглэлтэд бичсэн бөгөөд 11 дахь өдрөө шөнө сэрээд хүүхдээ хөвүүлэх гэтэл ихэд нам гүм унтаж байсан тул сэрээж завдсангүй. Харин өглөөн сэрэхэд хүүхэд маань өнгөрчихсөн байсан хэмээн тэмдэглэжээ. Уг явдлаас үүдэн Мэри сэтгэл готролд гүн орж тэр бүхэл хүүхдийнх нь дүр төрх үргэлж нүдэнд нь харагдан зовоож байлаа. Гэвч хэдхэн 7 хоногийн дараа дахин жирэмсэлснээр Мэригийн сэтгэл санаа аажмаар сэргэж эхэлжээ. Ингээд 1816 оны 1-р сар дахин төрж энэ удаад хүүтэй болов. Зунгүй жил гэж нэрлэгдсэн 1816 онд Mary Percy Shelley нар хүүхдээ аваад яруу найрагч Lord Byronтай айл хөршүүд болж зурсаар Женев нуурт очжээ. Тасралтгүй орох бороо шуурганаас болоод байшиндаа хашигдаж уйдсан, авьяас бэлгэн ундарсан зохиолчид орой бүр сонирхолтой яриа өрнүүлж Percy, Lord Byron болон Lord Byron-ы хувийн эмчнэр мэтгэлцдэг байв. 18 настай Mary ихэвчлэн тэдний яриаг сонирхон сонсож суудаг bijээ. Тэр зуныг илүү сонирхолтой болгохын тулд Lord Byron ер нь хэн нь хамгийн аимшигтай түүх зохиож чадах үзэх санаа гаргав. Mary ч дотроо уншигч эргэн тойрноо гүйлгэн харж, гол нь хүйт дааж, зүрхэн чичирмээр түүх бичгээр шийдлээ. Гэвч тийм түүхийн санаа тийм ч амархан олдсонгүй. Өглөө бүр аимшигын түүхээ бодож олсон уу хэмээх асуултад Mary олон удаа хараахан олоогүй л байна хэмээн хариулахдаа тун сэтгэл дундуур байв. Нэг орой тэрхэд галванизмын тухай яриа өрнүүлжээ. Галванизм гэдэг бол цахилгаан гүйдэл болон химийн шинжлэх ухааныг ашиглаж механий хөл аль эсвэл бүр хүний цогцыг ам оруулан хөдлөх тухай 1800 оны ихэр гарсан солиотой гэж хэлж болох ойлголт билээ. Шөнийн 3 цаг хүртэл энэ сэдвээр мэтгэлцсэний эцэст бүгд унтахаар явсан ч Мэригийн нойр хүрсэнгүй. Түүнд зүүж залгсан хүний цогцын дэргэд өвдөглөн суух, цонхгор царайтай залуу эрдэмтэн хүчрхэг хөдөлгүүрийн дуу гарч хэрхэн мөнөөх зүймэл цогцос ам орж буй дүр зураг тодоос тод харагдсан гэж хожим нь тэмдэглэн үлдээсэн юм. Маргааш өглөө тэр нөгөөх аимшигтай түүхээ эцэст нь бодож олсноо бахархалтайгаар бусдаа дуулгажээ. Улмаар Percy дэмжснээр Mary Shelley 1 жил хагасын туршид номоо бичиж 1818 онд өөрийнхөө нэрийг тавилгүйгээр анх удаа хэвлүүлв. Mary ном дээрээ нэрээ тавиагаас гадна Frankenstein-ы мангасч бас нэр өгөөгүй. Олон хүн мангасын нэрийг Frankenstein гэж андуурдаг боловч угтаа энэ бол мангасыг бүтээсэн эрдэмтний нэр билээ. Mary Shelley-гийн хувийн амьдрал туйлын гачлантай байлаа. 1814 онд анхны хүүхдээ тээж байхдаа ихэнхдээ л өвдөж гэрээсээ гарч чадахгүй байхад Percy-гийн хууль ясны эхнэр нь хүүд төрүүлж Percy хэрхэн баяр хөөр болж буйг тэр гашуунаар хардсав. Percy Мэригийн аавын 2 дахь эхнэрийн охин буюу Мэригийн хойд дүүтэй янаг амаргийн харилцаа үүсгэсэн асар их хардалт атаархлын шалтгаан болж байлаа. 1816 онд буюу Mary Frankenstein-а бичиж байхад дараалан золгүй явдлууд түүний амьдрал тохиолдлоо. Мэригийн эцэг нэгтэй их өөртөө охин дүү амьдралтаас гэл анхлан бус байгааг илэрхийлсэн захиа бичжүүлдэггээд хор ун амиа хорлсон бол Percy-гийн хууль ясны эхнэр 3 дахь хүүхдээ тээж байхдаа усанд живч амиа хорлжээ. Percy-гийн эхнэр нас барснаар 1816 оны 12 дугаар сард Mary Percy хоёр албан ёсоор гэр бүл болов.
1817 оны 3 дахь хүүхдэд тээж байхдаа Франкенштайныг бичиж дуусгаад намран төрж эрүүл сарвал бяцхан охинтой болжээ. 1818 оны 1 сарын 1-нд харин Mary Shelley Франкенштайн зохиолоо их барьж авав. Франкенштайн 1818 онд хэвлэгдмэгцээ олонний анхаарлыг татаж амжилтанд хүрчээ. Улмаар 1823 онд театрын жүжиг болгон тоглож эхлэв. Гэвч энэ хооронд Percy Mary хоёрын хүү 1818 онд Венец хотод, харин охин нь 1819 оны 100 Ром хотод өвчнөөр нас барж Mary гүн сэтгэл готролд орсон юм. 1819 оны өвөл 4 дахь хүүхдэд төрүүлж үлдсэн амьдралаа түүнийгээ асарч өсгөхөд зориулжээ. Mary 1822 онд 5 дахь хүүхдэд тээж байгаад алдаж асар их цус алдснаар өөрөө ч амь насаа алдах эрсдэлд ороход Percy түүний хүмүүстөө хүйтэн усанд суулгаж цус алдалтыг нь зогсоосноор амь насыг нь аварчулдав. Харамсалтай нь Percy Shelley тэр жилийн 100 даруулт завтай нууранд явж байгаад шуурган дүртэн нас баржээ. Mary 1823 онд Англид иргэн ирж зохиол бүтээлээрээ амь зулгаа залгуулахаар шийдэн Матильда сүүлчийн хүн зэрэг хэд хэдэн бүтээл төрөж ээжийнхээ эмэгтэйчүүдийн тэгш эрхийн төлөө тэмцлийг үргэлжлүүлэх болгоо. Франкенштайн зохиолыг Оросын матрешка хүүхэлдээтэй зөөрлөж болно. Хамгийн гадна талын том хүүхэлдээ нь Арктик руу хийж буй аялал болон Виктор Франкенштайн нэртэй хачиргалтай эрдэмтэнтэй уулзсан талаараа дүүдэд захидал бичиг явуулж буй залуугийн түүх юм. Захидал дотор Франкенштайн хэрхэн шинжлэх ухааны туршилт хийж мангас бүтээж эцэст нь түүнийг хөнөөхөөр хөөж яваагаа ярьдаг. Харин Франкенштайны ярих түүх дотор матрешкагийн хамгийн жижиг хүүхэлдээ буюу мангас өөрийнхөө түүхийг ярина. Франкенштайн зохиол дээр гардаг эмэгтэй дөрүүдийг бүгдийг нь хэтэрхий сайхан сэтгэлтэй, хүлцэнгүй, сахиусан тэнгэр мэт ааш зантай эрэгтэй дөрүүдийг дэмжих үүрэгтэйгээр дүрсэлсэн байдаг. Харин эрэгтэй дөрүүдийн үйлдэл нь номын үйл явдлыг урагшлуулж, тэдний гаргасан шийдвэрийн уршаар эмэгтэй дөрүүд зовж шаналж, бүр амь насаа алдаж буй тухайч гарна. Ээжийнхээ феминист философитер дөрөөлөн эмэгтэйчүүд өөрсдийн орон зай, зориг, зориггүй бол юу болохыг Mary Shelley зохиолоороо дамжуулан ойлгуулахыг оролджээ. Мангасыг бүтээгч Виктор Франкенштайны эго хит бардамнал өөрийгөө бурхантай дүүцүүлэн бодож өссөн хүмүүсийн эд эрхтнийг холбон амь оруулснаар өөрийгөө болон гэр бүл, найз нөхөд түүгээрч зогсохгүй энгийн гэмгүй хүмүүсийг хэрхэн аюулд оруулж байгааг харж болно. Өөрийнх нь бүтээсэн амьтан өөрийг нь бурхан мэт хүндлэн гэдэг бодол түүний оюун санааг эзэмддэг. Mary Shelley энэ дүрээр дамжуулан тухайн үед эд дэлгэрч байсан соён гэгэрлийн үеийг шинжлэх ухаанаар дулдуйдан туршилт нэрээр дураараа айшилж галзуурч байсан эрчүүдийг шүүмжилсэн байна. Виктор Франкенштайн өөрийн бүтээсэн мангасаас зүгтааж түүний ганцаардалд оруулж, айлгаж, ичээж, гадна дүр төрхөөсөн болоод хайж явсан. Харин мангас анх гинэн зайлан, сайхан сэтгэлтэй тусч нөхөрсөг байсан боловч өөрөөс нь айж, дайрч, зогтож байсан хүмүүсээс болоод сэтгэл зүйн хувирдаг. Энэ өнцгөөс харвал хинэн жинхэнэ мангас байна да. Бие мах бодийн төдийгүй сэтгэл зүйн харгас хэрцгий байдлыг харуулж, цус төшөө авалт айдас хүчийг уншигчдад тод томруунаар хүргэх нь готик төрлийн зохиолын онцлогтол Франкенштайн зохиолч мөн эдгээр үйл явдлууд гардаг. Mary Shelley амьдралынхаа сүүлийн жилүүдэд Герман, Италиар хүүгийнхээ хамтаар аялж аяллаа тэмдэглэл зохиол бүтээл төрөх болжээ. 1848 онд хүү Percy Florence нь гэрлэж өөрийн гэсэн аз жаргалтай гэр бүлийг бүтээв. Mary бэрдээ их таатай ханддаг байсан гэж тэмдэглэж үлджээ. Mary Shelley 1851 онд 53 наснда тархины хавдрын улмаас нас барав. Түүнийг нас барсны дараа ажлын ширээнийхэн шургуулгаас нас барсан хүүхдүүдээсээ хайчилж авсан үс нөхөртөөгөө дундаа хэрэлдэг байсан тэмдэглэлийн дэвтэр, нөхрийнх нь чандралсан үнс, зүрхнийх нь хэсэг зэрэг зүйлс олдсон нь Mary-г ямар амьдралыг туулж, юуг төвчж, юуг зүрхэндээ тэжирснийг харуулж буй бизээ. Хэдий Mary Shelley богино насалж, золон зүтгүүрээр дүүрэн амьдралыг туулсанч түүний сод бүтээл нь бүхэл бүтэн уран зохиолын шинэ жанрыг бий болгоо зогсохгүй. Өнөө хүртэл олон жүжиг, кино, дуу, шүлэг, хүүхэлдэйн кинонд хувирч орчин цагийн уншигч биднийг гайхшруулсаар байна.